Би Жөнсүндийн Чагаа Аваас өмнө Аруулга гэж очирмаа байна. Би бол Ар Монгол ирэй гэж маш хүсдэг. Тэгсэн чинь энэ удаа ирээд Ар Монголын үжимж байгаа л үед маш гой санагдсан. Монгол хэл үчийн сорхоод бас их хүндрэлтэй. Тэгээд гэхдээ би бас өөрөө чармайад Монгол хэл үчийн илүү цаашаа сурахыг боддог. Монгол улсад ирээд би маш баяртай байна. Өөрхөн хамгийн дур бахтай уран бичлэгийнхаа уралдаанаар ирээд маш сэтгэл өндөр. Миний уран бичлэг би ээжийнхээ талаар бичсэн. Тэгээд миний ээж одоо их миний тул их зүтгэдэг. Тэгээд ээжтэй баярлц талархсан сэтгэлээ итгэгээд ээжийнхээ талаар бичсэн. Ар Монголын хүүхдүүд та бүхэндээ өнөөдрийн сайхны өдрийг төвшүүлж та бүхэндээ баярлалаа.